Сталин Тухайнхны кино 1922 онд хийгджээ. Тэрээр намынхаа мандал халдан тушаалтан байсан бөгөөд ард түмэнч түүнтэй танил болсон байлаа. Сталин илтгэлийг пензанд болгож хэдэн мянга хувилан тараажээ. Ингээд их удирдагчийн үг хамгийн алслагдсан чамаагүй бүх тосгон суурьнд хүрэх болжээ. Сталин хэвлэлийн хүч чадлыг мэддэг хүн байлаа. Нөхөр Йосеф зорилгоо биелүүлсэндээ сэтгэл хангалуун байна. Тэрээр талигч эхнэр Кекегээс хойш 1918 онд гэрэлсэн эхнэр Надежда Альвеевата нийслэлдэх Кремльд амьдрах болжээ. Хувьсгалын онжилуудад 21 настай байсан залуу бүсгүй нөхрийнхөө амжилтыг хөхүүлэн дэмждэг байлаа. Мөн тэрээр шинэ коммунист нийгмийг байгуулах үйл хэрэгт үргэлж нөхрийнх нь талд зогсдог байсан юм. Сталин өөрийн үзэл сурталыг бусдад хүлээн зөвшөөрүүлэх механизмыг нээн илрүүлж. Энэ арга тийм ч анхаарал татахуйц биш ч гэлээ хэнд ч анзаарэгдлгүй эрх мэдэлтэй болох хүчтэй байлаа. Ерөнхийдөө тэрээр энэ үед хуучин хаант орсын ихэнх ард түмнийг өөртөө татсан байжээ. Ингээд хөдөлмөрчин тариачдын мандалагч Сталин улсынхаа бүхий л эрх мэдлийг гарт оруулалаа. Түүнчлэн Сталин намын хамгийн өндөр эрх барих бүлэг улс төрийн төвчөний гишүүн байжээ. April 3, 1922 Сталин намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга болжээ. Энэ нь тухайн үед өөрөөс нь хүчрэхэг нэр нөлөөтэй байсан Троцкий болон бусад большевикуудтай хийсэн тэмцлийн үр дүн байлаа. Ленин хэд хэдэн удаа давтан цус харваж биеийн байдал нь муудсаар таалалд төгсжээ. Ленин 1924 оны 1-р сарын 21-нд өд болжээ. Коммунист ертөнцид уу гашуун нөмөрсөн ч Сталин хувьд их найдварын гэрэл цацарч бүх эрх мэдлийг атхандаа төвлөрүүлэх гарцсан нэгдлээ. Ленин оюун санааны нотлого Сталиныг барих талдаа байсан ч оршуулганд нэрсэн хүмүүсийн ихэнх нь Сталины талыг барьдагчд байсан юм. Ленин оршуулгын үеэр Сталин өөрийгөө түүний залгамжлагч хийгээд бүх ард түмний хамгийн хайртай удирдагч явах ёстой хүн гэдгийг ойлгуулж чаджээ. Гэсэн ч улс төрийн өрсөлдөгч нь түүнээс айдгүй. Ингийн нэг гүрж залуу ирээдүйн агуу удирдагч болно гэж санаагүй байсан нь логтой. Сталиныг эсэргүүлж чадах хүн Лев Троцкигээс өөр хэн ч байсангүй. Ленинг нас барсны дараа тэр өргөн хүрээг хамарсан хувьсгалт бүлэглэлийг бий болгож чадлаа. Коммунист намын 13-р их хурал дээр Сталин өөрийгөө Ленинийн хуулиасны залгамжлагч гэж баталж чадлаа. Намын 2-р хүн болсон Сталин одоо өөрийн эсэргүүцэгч Троцкий болон түүний нойрхлоос айдаг тойрон хүрээлэгчдийн дарж авах бусдын дэмжлэгийг хүлээхэд ядах зүйлгүй болжээ. Зиновьев, Каменев, Сталин нарын дэг журам тогтцоход ийхүү улс төрийн төвчөний олох болжээ. Энэ гурав Троцкийн эсрэг үзэл суртлын хүрээнд тэмцэж, түүнийг хаглан бутрагч, улс орныг хойшин татагч болгон харагдуулж чадсан юм. Энэ бол найдваргүй тулаан байлаа.
Сталин энэ тэмцлийн үр дүнд хамтран зүтгэгчд нь өөрөөс нь илүү гарахыг мэдээд шинчиллийн эрэнгэгчийг эхлүүлж, өөрийгөө цорын ганц ухаантан өдөрт нь чиглүүлэгч гэж ард түмэнд харагдуулжээ. Харин Троцкийн эсрэг түүнд чиглэсэн олон нийтийн шүүмжлэлийг овчнор ашиглаж, Троцкийн байнгын хувьсгалыг үгүйсгэж, нэг улсад нэг социалист үзлийг баримталнаа гэсэн санаа гаргажээ. Гол санаа нь тарайланчдын ашиглаж чаддаггүй байсан шавхагдшгүй баялагийг олны хүчээр ашиглан иргэн бүрийн төлөө явах социалист нийгмийг байгуулах явдал. Хаант улс зөвлөлт холбоот улс боллоо. Олон тооны үндэсний холбоотон улс болгосон этник суурьтай нийгмээс хавьгүй илүү байжээ. Бичиг үсэгт тайлах хөтөлбөр гайхамшигт үр дүн харуулсан байна. Босод капиталист орнуудыг бодвол өөрийн хүч буюу бүх нийтийн хүчийг ашиглаж социалист нийгэмд баялаг бүтээх, хүн бүр үр өгөөж ин хүртэх аж үйлдвэрлэсэн нийгмийг 10 жилийн дотор цогцлох зорилт тавилаа. Үүний тулд томоохон цахилгаан станцууд цэргийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх шаардлагатай. Мөн хөдөө аж ахуй, уул уурхай хөгжүүлэх нь бүх нийтийн ашиг сонирхолд нийцтэй байлаа. Улсын эдийн засгийг төр эрхэлж, үйлдвэрлэлийн үйл явц, арга ухааныг тодорхойлж байсан юм. Энэ хэрэгэр амжилтын буухай улам түргэн урагшилсан. Урагшлах алхам бүр нь Сталинд ялалт авчирна. 1925 онд Троцкий ард түмний комиссарын суудлаас огцорчээ. Улаан армийн үүсгэн байгуулсан өөрийн булшийг ухаж байхад Зиновьев Каменев нарч өөрсдийнхөө ухаж байлаа. Учир нь Сталин тэднийг ашиглаж дууссан учраас нүднээс далд хийх цагнд болсонтой холбоотой. Гүрж гаралтай Сталины хэмжээгүй эрх мэдэлд хүрэх 1920 оны тактик нь тухайн үеийнхээ хамгийн хүчирхэг ухаантай гэсэн бүхэнтэй гар нийлж, бүлэглэл байгуулан хүчирхэгжээд өмнөх тэргүүлэгчтэй үгүй хийж, өөрөө байрын нийлэх системчилсэн үйл ажиллагаа байсан юм. Ихэнх өрсөлдөгчд нь 1928 он гэхэд үгүй болсон байлаа. Троцкийг гал тэрэгэн цуулган үдэн гаргаж байгаа нь угтаа цөллөгт явуулж байгаа хэрэг билээ. Сталин тэрний нэрийг ургуултын бэлэг тэмдэг гэж ухуулж байлаа. Троцкийн дэмжигчдийг улсын дайсан гэж зарласнаар тэднээс ангиж ирчээ. Нийгмийн хамгал болохгүй бүтэхгүй бүхнийг тэдэн тохож, улс орны ядуурл, эдийн засгийн уналт, энэ бүхний зохион байгуулалтгүй засгийн газрын буруу гэж тайлбарлана. Дарангуйлагч өөрийн системийг улам лав суулгаж байлаа. Эсэргүүцсэн хүн бүр үгүй болж, зоригтойгоор шөмжлөх хүнгүй болж, ингээд тэр намын дарангуйлыг хувийн дарангуйл болгон хувиргаж, дараа нь тэр хүслийг биелүүлэхийн тулд хүмүүс анхаарал хандуулж эхэллээ. Сталинизм. Оросын түүх Сталины үед олон соёл, 5 жилийн төлөвлөгөө болон аж үйлдвэрлэсэн хүчийг түргэн улс даяар тараах дэд бүтцийн өргөн сүлжээ зэргээр улам тэлсэн юм. Хамгийн азлагдсан бүсэд ч гэсэн асар том цахилгаан станц байгуулж, аж үйлдвэрлэсэн хот суурин газар бүр тор мэт төмөр замаар холбогдож, Сталин улаан армиг дэлхийн хамгийн хүчирхэг арми болгосноор зөвлөлт хэмээх байлдааны машин бий болжээ. Зэвсгийн үйлдвэрүүд бат бөх танк үйлдвэрлэж, нисэх технологийн мэрэгжилтнүүд дэвшилтэт техник бий болгожээ. Ихэнх Орос хүн Сталины дэглэмд ороо зогсохгүй дэмжиж байлаа. Дэглэм тэр чигтээ намхотгох хантаз мэт болж, зөвхөн Сталины хүслийг дагаж, үнэн алдартны сүм байхгүй өөр хэн ч эсэргүүцэж чадах байлаа.
Сталин шашны билэг тэмдгийг устлахыг тушаажээ. Тэр Оросын эцэг байлаа. Өрх бүр түүний хөргийг залах ёстой. Шинэ итгэл үнэмшлийн хүрээнд Сталин бүх сүмийг нурааж, өөрөөс нь өөр бурхныг үгүйсгэлээ. Харин оронд нь хөдөө аж ахуйг шүтэж, газар тариалан эрчимтэй ашиглаж, орчин үеийн гих тодтолтой бүх сайн технологиг ашиглаж байлаа. Хөдөө аж ахуйг эрчимтэй хөгжүүлэх бодлогыг баримталж, эх оронч үзлийг баатар ахвалллоо. Анхны 5 жилийн төлөвлөгөө 1928 онд дуусжээ. Мянган-мянган залуучууд ирээдүйн социалист эх орноо төсөөлөн үйлдвэрт ажиллана. Большевикуудын баримталж байсантай адилаар хүн бүр ижил тэнцүү цалин авч нийгмийн хэрэгцээгээ хангах, аливаа сад тутаг гай гамшигыг олны хүчээр даван туулж, хувь хүний амжиргааг сайжруулж байлаа. Дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт гайхалтай хэмжээнд буюу 20% нэмэгдэжээ. Нүүрс, төмөр, алт, газрын тосны ашиглалтыг нэмэгдүүлж, эцсийн шатанд боловсруулж байлаа. Машин механизм, данцуудын хөгжилч дээд цэгтэй туллаа. Барууны нарийн мэрэгжилтнүүдийг ч өөртөө ажилуулна. Москва цагаа болж тооцоо хийснээр мөнгөн тэмдэгтээ сайжруулсан нь газар тариаланг аж үйлдвэрийг хөгжүүлж, экспортын худалдааг зөв зөвтэй ихэлсний ач байлаа. Эдийн засгийн хяналтлаа авч тоо хэмжээнээс илүү чанар давам галж, хэрэглээг бүрэн хангажээ. Анхандаа аж үйлдвэрийг цогцоор нь хөгжүүлэх бодлого дутуу, тарайланчдыг удирдан чиглүүлэх гол хөнгүү байсны улмаас чамгүй бэрхшээл үүсжээ. Үйлдвэрийн осол болзошгүй гар цохирол буурахгүй байсаар л. Орлон сүтгэх ажиллагаач үе үе гардаг байжээ. Мянгасан зүн 30-ад оны ихэн үед Оросын хөдөө аж ахуй буруу хөгжилтэй байлаа. Сталин газар тариалан хамтралд оруулах тушаал болголоо. Бүх чадлаараа. Тэрээр хүн амын 5-4-ийн хөдөлгөж чадсан юм. Зарим хэсэгт хөрөнгө чинээтэй тариачдын эсэргүүцэл газар авч, хамтрал байгуулах асуудлаас болж иргэний дан гарахад ч хүрчээ. Хүчээр хөрөнгө хураах арга хэмжээ улам чангарсаар. Нууц цагдаагийнхан бүх хил хар аргаар үзнэ. Газрын эзэдэг улсын дайсан хэмээн зарлаж, тэднийг социалист нийгмийн нэг хэсэг болгох суртал хуулга олноор хийгдэж байсан юм. Сталин эрх мэдлийн оргилд хүрчээ. 50 настай тэрээр дэлхийн томоохон хэсгийн эзэн шинэ ертөнцийг бүтээн байгуулагч болжээ. Түүний нэр алдар, царай төрх, олон тооны хөшөө, хөрөг зураг, сурталчилгааны зураг, кино, дуу дүрсээр улам алдаршсан. Олныг хамарсан авга том жигсаал, марксизм, ленинизм хэмээх шашныг улам ихээр баттахна. Харин Сталин өөрөө дээд санваарт нь байлаа. Мянгасын 32 оны 11-р сарын 7-нд октябрийн хувьсгалын 15 жилийн ой тохиолоо.
Москва хатын улаан талбайд хүмүүсийг бүжгэлж байхад харин улсын бусад хэсэгт сая сая хүн өсөглөн чаналж байсан юм. Өсөглөн газар авсаар 1933 онд байдал эцэстээ тулж. Харин зөвлөлт улсын нөгөө талд цоо шин гялцал төрөх бий болсон байжээ. Засгийн газрын эрх баригчид үүгээр өөрсдийгөө дүйлгэж, албаны машин, нийтийн зугаалга, баяр цингийн улам олширсоор л байлаа. Энэ хямрал Сталиныг 1934 онд аж үйлдвэрийн хувьсгал явуулалтад үргэлжилжээ. Дарангуйлагч энэ тухайга эрх баригч намын 17 дахь их хурал дээр тунхагласан юм. Бэлгээр нүд хуурдаг цаг ирсэн байлаа. Гоё ганган бэлэг үнэнч зангийн илрэл болсон байна. Гэхдээ Сталин иж шидвүтэлээ. Урхачин Алексей Стаконов өдөр тутмын амжиргааны жишгийг 14 дахин өсгөжээ. Гэвч энэ нь хиймэл байлаа. Ингээд сталинизм нь явандаа стаконовизм болон хувирах нь энэ. Үүний цаасна нь үйлдвэрлэг эрчимжүүл бүтээгдэхүүнийг өсөх гэж чиглэжээ. Цахилгаан эрчим хүч улс даяар тархлаа. Зөвлөлт улс аж үйлдвэрийн хүчийг эзэмшжээ. Энхүү өлөн зэлмэн цаг ард тоцорчээ. Тэр жил бас нэгэн үйл хэрэг эхэллээ. Хэлмэгдүүлэлт, цаазлалт эхэллээ. 1935 онд нэгэн харгас тогтоол гарсан нь 29 дээш настай бол цаазын ялтай бүх хүнийг цаазаар авчихар боллоо. Бас улсын үйл хэрэгээ сухарсан хүнийг буудах тушаалгаар гэж. Мөн хамаатнуудын улсаасаа хөөн гаргана. Төрд тэрсэлсэн болон ямар ч хамаагүй хэрэгээр хоригдсан хоригдлуудыг хүн байтугай амтанч тэсгэргүй нөхцөл даваачин амьдаар нь тарчлаадаг байлаа. Энэ бол гулаг байлаа. Гулаг. Зохиолч Александр Солженицыны «Гулаг» гэдэг үгийг зөвлөлтийн бөөнөр төвлөрүүлэх лагерыг дэлхий дахинд таниулах төлөвний үг болгож чадсан юм. «Гулаг» гэдэг нь бөөнөр төвлөрүүлэх лагерийн ерөнхий менежмент гэсэн үг. Тэнд үгнээс зөрсөн нь нохоо мэт буудуулдаг. Хүний үр хөдлөмрийн хэмжээ дийлдэшгүй. Үйлдэх хүчирхийлэл нь хэрээс хэтэрсэн байжээ. Бөөнөр хорох явдал улам ихслээ. Аймшигаар аадар бороо асгарна. Гэхдээ зөвлөлтийн бөөнөр төвлөрүүлэх лагер нь засан хүмүүжил хүрээлэн байлаа. Гэвч энэ хардарсан зүуднээс сэрж амьд үлдэж чадсан нэгэн нь нийгэмд хөдөлмөрлөж Сталин мөнх наслах болтугай гэж орилж явхад ч бэлэн зарчимч нэгэн болон гардаг байлаа. Хахирхүйтэн өвлийн шүн, гэлц үсэглэн, хүнд хөдлөмөр эрхэлдэг тэдгээр орсууд аж үйлдвэр нийгмийг бүтээн байгуулалтанд ажиллаж байсан юм. Шинэ гулагууд хаасаагүй байгуулагдах боллоо. Хүн хүч, хүнд хөдлөмөр шаардлагатай газар бүрт байгуулж байсан юм. Авгаа социализмыг цогцлоохын төлөөх урандор тэр газарт хүний эрх, хүний амьнаас үн цэнэгүй байжээ. Лагерин болон гулагуудын удирдлагууд засан хүмүүжүгчдийг өндөр үр бүтээлтэй ажилуулахын тулд олонний нүдэн дээр залхаан цэрлүүлэх явдлыг хөхүүлэн дэмждэг байсан байна. Хүний ам амьдралыг юм чинээ тооцдгүй болчлолын тогтолцоо байлаа. Энэ тогтолцоог бүрдүүлэгч нь хүжир хилэл, албадлага, харигслал, цус, аллах, хэдлэг байлаа.
Үүнээс үүдэн засан хүмүүжүүлэгчдийн дунд ийм нэгэн яриа дэгджээ. Сталин энэ бүхнийг мэдсэнсэн бол. Их хядлаг. Сталин намын доогуур албан тушаалтнууд болон захиргааны ажилчид. Тэр байтугай тэдний найз нөхөд хамаатан садны дунд хэлмэгдүүлэлтийг явуулжээ. Энэ нь хүнийг яллахын тулд жижиг чамаагүй сэжүүр дээр дөрөөлдөг системчилсэн ангуучлалын нэг хэлбэр байлаа. Хүний ч таамаглаагүй хүчирхийлэл, аллах хэдлэг улс даяар газар авчээ. Армийнхан хүртэл их хэлмэгдүүлэлтийн золиос болж байжээ. Сталин цэргийнхэн эрх мэдлийн булаах вэ гэж айж байлаа. Сталин яадаг зүйл зөвлөлт улсад нэг бус хэд хэдэрэн байжээ. Тэр энэ аллах хэдлэгаараа өөрийн байр суурийг хамгаалж байсан гэдэг. Хэлмэгдэгсэд өөрсдөө хамгийн аимшигтай гинт хэргийн буруутнаар зарлаж, улс орны хөгжлөөс хойш татсан гэж худлаа нүглээ намжилдаг байжээ. Мөн дээрээс нь тулгсан бүхэл хэргийг үүрэн гэмт хэрэгтэн гэж соллуулсан хэлмэгдэгч авгаа Сталиныг магтсан дуу дуулж, өөрийн нийгмийн тусын тулд цээрлүүлж байгааг цаашаан ярих үүрэг хүлээдэг байжээ. Домог олон мөнхөрсөр. Сталин, ард түмний найз, хүүхэд багчуудын найз. Хүүхдүү түнр үгүүлдэж цэцэг өгчгүй үзэгдэл хаасаагүй л байлаа. Үнэн дээ хүн амын ихэнх хувь нь Сталин гэж хэн байсныг мэдээгүй юм. Намхан нуруутай, хавчиг мөртэй, сэвхтэй нүртэй. Харин тэр өөрийгөө зурган дээр өргөн мөртэйгээр дүрсэлж байлаа. 1936 онд зөвлөлт шинчлэлт хийж, ард түмний ард түмэн, хүн ардын бүхэл эрх чөлөөг хангаж, амжиргааны төвшингэн сайжруулсан цоо шин цэвэр ардчилсан улс гэж зарлалаа. Гэвч энэ нэг өдөрч байхгүй хэрэгжээгүй байлаа. Мөн энэ онд Сталин авгааг шүүх хурлын эрэнг эхлүүлсэн гэж болно. Учир нь тэр өмнө нь Ленинд ор ажиллаж байсан улс төрчид, албаны хүмүүстүүдийгүй өөрийн тойрон хүрээлэгчид, дэмжигчдээ хүртэл үл итгэн, үннийг тогтоох шүүх хурл гэчиг явуулж байлаа. Сталин намдах байр суурийг хизээч ганхашгүй болгохын тулд итгэл алдарсан хэн нэгнийг хангалттай буруутгах нотлох баримтаа гэрч зэргийг хоромч харж болтугай бүрдүүлжээ. ...1937 он гэхэд зөвлөлт улсын өнцөг болон бүр айдас давтсан байлаа. Тагнуулуудын айдас. Сталин ямар ч өршөөлгүйгээр хүний ангуучлалыг эхлүүлжээ. Сайн иргэн бусдын талаарх бүх мэдээллийг дээш нь өгч байх үүрэгтэй. Тэм хүмүүсийг нууц албан дээр сүлж, дор хаяж 5 хүнийг ижлэх даалгавар өгнө. Хэрвээ 4 хүний нэрл өгвөл 5 дахь нь өөрсдөө болдог байжээ. Нууц албаныхан өчүүхэн мэдээлэлээр бусдыг сэжиглэж, дээш нь мэдэгдэх бөгөөд цагдаа нар тэр хүнийг нэн яаралтай баривчлана. Тэд тамлан зовоож хэргийг хүлээлгэж байлаа. Бие махбодын элдв янзын аргаар зовоосноор ямар ч хүн хийгээгүй хэрэгэ хүлээдэг байжээ. March 1938 Москвад Андрей Вишинский нам болон цэргийн удирдлагуудын эсрэг олон нийтийн шүүх хурлын прокурор байлаа. Тэр ерөнхийлөгч асан социал интернационалист Григорий Зиновьевийн шүүх хурлыг явуулжээ. Мөн намын дарга Каменев,
Троцкийг дэмжигч, хувьсгалж Карл Радик, Михаил Тухачевский, Улан армийн командлагч, Николай Крестинский, Герман цугаалчин сайд, Алексей Риков, зөвлөлийн тэргүүн асан, Николай Бухарин, намын онолч. Дэлхийн 2-р дайны өмнөх орой, Сталин энэ бүх шүүх хурлаар улаан арми хийгээд улс орныхон толгойг тасдлаа. Сталин ба дайн. Орос улс улс төрийн хувьд тусгаарлагдсан хэлийн шугамын тухайд болзошгүй халдлагад өртөх эрсдэлтэй байлаа. Сталин найдвартай холбоотон хайхуднаас өөрийгөө Европын дипломат хэлж мэтэр сэтгэх болсон байдаг. Гэтэл большевикуудын байгуулж байгаа ардчилсан хэмээх талтай орос улс герман улсад хүчээ авч байгаа гитлерийн национал социалист намаас эмээж байсан юм. Гитлер оростой байгуулах энэ гэрээнд өөр юм биеэр оролцох сонирхолтой байсан гэдэг. Түүний төлөвснөр бол зүүнээс учруулж болзошгүй аюул занал хилэд бэлтгэх ёстой байсан юм. 1939 оны 8-р сарын 23-нд Бэйвиид халдан довтлохгүй гэсэн гэрээ хэвдэж Гитлер айдгаа авдартай хийлээ. Юстгүр сарын 1-нд Вермахт Польш руу дайрлаа. Гитлер болон Сталиний хооронд яригдсан нууц баримтуудаас үзэхэд дайн хоёр хэсэгт хуваагдаад байсан юм. Герман Польш руу тогтохгүй, Балтийн орнууд болон Финлянд, Румыний зарим хэсгийг мэдлэлдээ авчээ. Энэ бүх газар бүгд хаан цасгалтай байсан юм. Сталин баг өвдгөнд орнороод байсан Польш руу улаан армиг илгээжээ. Герман еврей иргэдийг олноор нь үгүй хийхин тулд тусгай даалгавар бүхий СС-ийн хүчнийг байгуулжээ. Польш зөвлөлтөд эзлэгдсэн байхын ахархан хугацаанд тус улсын 20,000 офицер амиа алдсан юм. Энэ нь Сталины дайны гэмт хэргийн нэг нь байсан юм. Гитлер Европын эзэн болж, Оростой эв найрамдалтай нөхөрлөг сонирхол нь буурч эхэлжээ. Тэр агаар болон хуурай замын цэргийг зүүн нутагт бөөнөрн төвлөрүүлж эхэллээ. Харин Кремлийн эзэн халдан довтлохгүй гэрээнд сэтгэл ханж, фюрерийг эрэнчнээ саналгүй суусан юм. Дайн зарлахын үр дүм нь генералууд нь сануулсаар байтал Сталин ямар нэгэн арга хэмжээ авалгүй өнгөрчээ. Оросуудын хувьд гадны эзэн түрэмгийллийн эсрэг босох хүчтэнхээ байгаагүй тул ялагдал амархан ирж байлаа. Энэ үед Сталины урт хугацааны өрсөлдөгч Лев Троцкий Мексик хүрэх замдаа гараад байжээ. 1940 оны 8-р сарын 20-нд тэрээр аллагын золиос боллоо. Оны 6-р сарын 22-нд Герман Оросын газар нутагт цөмөрөн орлоо. Их хэлмэгдүүлэлтийн үеэр мэдлэг туршлагатай хүмүүсээ цааш нь харуулсан улаан армийнхан хүнд хэцүү энэ үед ялагдал хүлээж, итгэл найдвар, баатарлаг үйлс дээр л улсынх нь ирээдүй тогтож байсан гэж хэлж байна. Гитлерийн цэргүүд сар хүрэхгүй хугацаанд Оросын нутагт 700 км цөмөрөн оржээ. Дайсны гарт дозлогдсон цэргүүдийг оросууд урвагч гэж тооцох болжээ.
Улс орныхан төлөө амиа зориулж чадаагүй хэн ч болов буудлагын хараатай тулгарна. Ар түмний дайснуудыг хороох цаазлах ажиллагаа өдөр бүр явагддаг байжээ. Залуус, хулчгаруул гээд хүн бүр үнээс айж байлаа. Германчууд Москва хотод 30 км-ээр дөхөж ирэхэд Оросуудын уламжлалт танд нөхөр болох хахир өвөл нацистуудыг барьж байсан юм. Сталин Москваг хамгаалж, Гитлерийг шившигтэйгээр ухраах зөрөг архамжаа авч эхэллээ. Олон ялалтынх нь эцэст шившигт ялагдал хүлээлгэхээр зэхлээ. Үүний тулд тэр нацистын эсрэг асар том эвслийг байгуулжээ. Гитлерийн армия 1941 оны 9-р сард Ленинград хотноо хүрч нухчин дарж авахыг зоржээ. Гитлер хувьсгалын бэлэг тэмдэг болсон энэ газрыг газрын хөрштөө тэгшлэхийг зарлагдсан байна. Харин Сталин оршин суугчдын сүүлчийн мөчөө хүртэл эсрэг үцхийг тушаажээ. Энэ хот хизээч ийм шандал бүхэл хагцалтаа учирч байсангүй. Сталин алдаанаас суралцаж эхлэн бололтой. Тэр генералуудтай өөрсдийнхөө мэдлэр хөдлөх хэрэгжил олгож, дайнд ялуулж, өөрийгөө алдар нэрээр гой чадсан юм. Германы арми 1942 оны хавар Сталинград хотод хүрчээ. Энэ хот нь бэлэг тэмдгийн хот байлаа. Иргэний дайны үед Сарацин гэж нэрлэж байсан энэ хот Сталин усан болон галан баталгаа хуйланг нь хүртжээ. Германы агаарын хүчин энэ хотыг юучгүй бөмбөгдлөө. 50,000 иргэн өгчээ. Дулаан улам газраавч үйлдвэр болон үйлчилгээний барилгын багцыг Оросууд бэхлэлт хамгаалалт болгон ашиглаж байлаа. Сталинград хотын тулааны үеэр Сталин 227-р чиглэл гэхчээ баталж гаргалаа. Нэг ч алхам бүү ухар. Фон Паулус 1943 оны 2-р сарын 2-нд Улаан армийнхны гарт оржээ. Сталин хүү Яков ч энэ үед бас германчуудад олзлогдсон байлаа. Дарангуйлагч хүүг нь Паулусаар солих санал эрэхт нь генералыг энгийн офицераар солих нь шударга буусаа гэж харуулжээ. Иймхүү Яков 1943 онд бөөнөр төвлөрүүлэх лагерт байхдаа өндөр хүчлийн хашаа руу авирч тогон цохол нас оржээ. During the offensive,
Сталин и Дани ерөнхий үйл явцыг Москва хатнаас угаа цэргийн дээгүүр албан тушаалтнуудаар удирдуулсан бөгөөд эцэстэн дотоодын өөрчлөлт хийснээр танилцуулсан юм. Тэр үнэн алдартны сүмүүдтэй гэрээ хийж Москва хотод дахин шашныг дэлгэрүүлжээ. Мөн айрамд өндөр цол хэрэгмийг олох явдлыг ч эргүүлэн сэргэжээ. Мөн тэр эмзэг бус, эвдэршгүй, хүчирхэг зөвлөлт талбай улсыг байгуулахын тулд интернационалист үзэл баримтлах боллоо. Анхны холбоотны хэлэлцээр 1943 онд Тегеран хотод болжээ. Энэ нь Сталины анхны томоохон улс төрийн дипломат ялалт байсан юм. Рузвельт нэгдсэн үндэсний байгууллагыг байгуулж, энэ дайны ялагчид инх тайвныг төвхнүүлэх асуудалд Сталинтай санал нэгдэхээр барахгүй илүү их сонирхолтой байлаа. Их гурвын дараагийн уулзалт 1945 онд Ялта хотноо зохион байгуулагджээ. Рузвельт Черчилль нарт их дайныг төгсөхөд Сталинтай хамтрах шаардлага байсан юм. Энэ үед улан арим аль хэдийн зүүн Германд нэвтрээд байжээ. Сталин Ялтагийн уулзалтын үеэр нэгдсэн үндэсний байгууллагыг зөвшөөрсөн ч Орос улсад 3 суудл өхийг хатуу шаарджээ. Нэг нь зөвлөлтийг, нөгөө хоёр нь зөвлөлт талбайд статустай Беларусь болон Украинд өгөх байлаа. Рузвельт, Черчилль нар нь чөлөөт сонгууль болон ардчилсан хүмүүнлэг нийгэм байгуулах Сталин саналыг дэмжиж, Польшийн зүүн хил орчмын нутгийг Орос төхийг зөвшөөрсөн байна. 4-р сарын 2-р хагаст Берлинд цохилт өгч эхэлжээ. Сталин улаан аримд баруун зүгээс Англи Америкчууд ирэхээс өмнө Берлинийг авах тушаал өгчээ. Берлин ширүүн галын нөлөөгөөр Оросуудын гарт орлоо. Энэ өдөр 5-р сарын 2 буюу Гитлериг амиа хорсноос 2 өдрийн дараа байсан юм. Мэн 1945 оны Хирошима, Нагасакид атомын бомба хайсны дараа олбоотнууд дайнд яллаа. Нэр төрийн хөөцөлдөн. Сталин Гитлериг ялсан дийлдэшгүй генерал мэтэр харагдахыг хүсч байлаа. Ялалт зөвлөлтөд их өндөр үнээр олдсон юм. 27 сая хүн амиа алдажээ. Ихэнх нь стратегийн чухал бүсэд. Гэвч тэр үед хүний амийг тоож үзээгүй юм. Одоо Сталин зүүн Европын орнуудыг зөвлөлтийн мэдэлд авсан авгаа удирдахч боллоо. Потсдамд 3 төлөөлөгч эцсийн албан ёсны мэдэгдлээ гаргалаа. Их гурван удирдагч нацист үзэл суртлыг үгүй хийх ажлыг эхлүүлж, Герман улс дахин дэлхийн инх тайванд занал хэл учруулахгүй гэсэн баталгааг олон нийтэд өгөх байлаа. Хуйтин дайн. Дарангуйлагчин арга ухаан залмих шин ертөнцид цоошин бодлого хэрэгжүүлэх суурь болсон юм. Сталин амьдралынхан турчид нэг тулаанаас нөгөө тулаанд орж байлаа. Тэр өөрийгөө хамгаалахын тулд шаардлагатайг нь дэмжиж, шаардлагагүйг нь буудан хорооч байсан юм. Тэрний шин аяна нь еврейчүүдийн эсрэг чиглэжээ. Хэдэн мянган урлан бүтээлч зэхэтэн гулаг руу ачигджээ. Тэдний үндэслэл нь дэлхий даяар тархсан явдал байлаа.
Орос орон даяар цуураатаж байсан төмөр хүний алдар говья бодлогүй бүхэж эхэллээ. Өмнөхдөө яг ижилхэн нөхцөл байдлыг эндхэн үүслээ. Хоол хүнс, бараа бүтээгдэхүүний хомсдлоос үүссэн хямрал болон төмөр хөшиг татсан явдал нь Оросыг капиталист ертөнциос тусгаарлаж байлаа. Большевик сэргэлт дахин мандаж эхэллээ. Энэ үед өрн дорны байдал ч олонд ордож байсан юм. Америк нэгдсэн улс маршал төлөвлөгөө гэгчээр дорн дах коммунист үзэл суртлыг үгүй хийхийг хичээж байлаа. Мөн л урд нь адил Европ дахь Америкийн нөлөө бэхжиж зүүн зүгийн коммунистуудыг хамрахал үлдээд байлаа. 1947 оны 3-р сард Америк нэгдсэн улс Албан ёсоор хүйтэн данд нэгдэжээ. Америкчууд коммунизмыг эсэргүүцэгч улс орон бүрийг хамтрахыг уриалжээ. Үл итгэлцэл, улам их өслөө. Хаасаагүй хямрал давтсан дэлхий даяар шин данд дэгдэхэд энэ үхэнд ирсэн юм. Америк нэгдсэн улсаас хойш 4 жилийн дараа Сталин ч гэсэн атомын бөмбөгтэй болжээ. Орос цөмийн хүчин боллоо. Москва. 1949 оны 12-р сарын 21-нд Москва хотын Большой театр. Сталин 70 насныхаа үед тэмдэглэж байна. Энэ бол хувь хүний амжилтын оргил байлаа. Хүн бүр баярлаж байна. Ард түмний эцэг, хүндрэлтний хамгийн сууд хүн, мөн бүх үйл явдлын удирдагч. Сталин амжилт оргилын оргилдоо гарлаа. Сталины сүүлчийн он жилүүд. Йосиф Сталины сүүлчийн жилүүд уналт бууралтын үе байсан юм. Василий, Светлана нар бол Надеждатай сууснаас нь хойш гарсан хүүхдүүд юм.